Ярим судлаачдын хэлснээр бол ярдгаар болвол төвдийн ард түмэн хит их бүргэд залбир шашинтай хэтэрхий нэвтрснээс болж тусгаар тогтлоо алдсан гэж үздэг юм билээ. Заласад жаахан сүм гэж нэг байдаг. За энэ бол ЮНЕСКО-гийн одоо хамгаалтанд орсон тэм сүм гэв үлээ. Тэгээ энэ сүмийг тойроод зах зээл үүдэг. Хар зах гэж хэлж болно. Тэгээ энэ захыг тойроод одоо манайхтай адилхан бүх төрлийн зүйлсийг хүмүүс зарж байна. За энд бол бид нэр одоо цагаан эдэний зах, хүнсний захаар нь орж гарлаа. Тэгээ энд бол манайхтай адилхан гурууд, ааруул, ээзгийн, мөсөн чихэр, мах, шар тус, ер нь тэгэл манай Монголын зах дээр байдагтай нэлен төстэй мал аж ахуйн юм гаралтай зүйл их байна. Замгийн шар тус үзэнт хийгээд ингээ хаяад бүгд тэ янз бүрийн жинтэй юм байна уу? Ядаж чингээр нэрлдэг. Үнэндээ адэд гол гол сүмүүдийн хажууд энэ шар тусууд ингээ залж байна. Дандаа зод өрөх, өргөл шашин шүтгэхт зориуч ингээ шийсэн. Дандаа ийм шар туснууд байх юм аа. Энэ зүгээр уучд бид нар хараад юу гэж ойлгож бодож байна гэхдээ энэ уулын давхтаа авч явбал их айгүй тийжээстэй. Жим баг ич шар тус. Тэгээ даруулахгүй би даруулахгүй. Хүч чадлыг нь энерги өгнө. Нэг жин 18 юан. 18 юан юм байна. Тэгээ сайн яасан чинь нэг хагас жим болж байна. 27 юан. Тэгэхээр чи Монгол төгрөгөөр бодохоор хэд вэ? 2000 3000. За энэ нэг монголоор 1 кг гаруул юм байна. 1500. 1500 юм байна. Биш жин чинь нөгөө 500 шүү дээ. Тий. 1 кг юм байна. Монголоор тэгээд 3000 гаруй төгрөг юм байна шүү дээ. За түрүү хэлсэнчлэн ласын гудамж тал бол маш цэвэрхэн. Ер нь тэгээ захын ойролцоох юм жижиг нарийн одоо гудамж толгойнууд бол их цэвэрхэн. Тэгэхдээ айлууд бүгд ийм нийтийн одоо олон нийтийн ийм бие засах газартай тус тустай бие засах газар байхгүй. Хормын гэж чи бие засах. Төвдөнд зүгээр ёо тасаа гудамж жирийн гудамжинд байдаг айлууд ийм байшингууд амьдардаг. Тэгээ өөрсдөө байшин дотор болж орлонгүй. Нийт энэ орлоо. Тэгээ маш цэвэрхэн юм байна уу? Зүгээр жижигээр ороод үйлсэж болох юм. Тийм шүү. Насаа авч. За, бас хатуул Улаанбаатар хоттой ажилхан нөхөн гац бол ганцхан байдаг. Тэр гац бол их чамин хийдтэй. Бидний энэ дүрэд үзлээ. Дотор ийм одоо төрийн манай төрийн ордонд байгаа юм шиг байна шүү. Төрийн ордонд байгаа юм шиг ийм нөхөн гацснууд хийцэн. Нэг хогийн сав, хоёр хогийн сав, гурав дөрвөн хогийн сав. Тэр хийц мэт нэг яг л төрийн ордонд байгаа юм шиг л шүү дээ. Энэ ажлаг мастыг хар. За энэ жил борооны үлэр маш их хэрэгтэй. За маш их хэрэгтэй байх уу да. 2-7 хоногийн өмнө эхэлж байна. Энд бол нэг 6 сарын 1-2 хоноос борооны үлэрд ирээд яа. Бороо асах ёстой байтал одоо 5 сарын 14, 15 гэж бороо ороод эхэлж байна да. За энэ бол Лас Хотын үлд бол олон жилийн дунджаас их сонин тийм дүн тоолол гарч ирж байна да. Урд нь одоо би Ласад 10 удаа ирж байхад нэг ч удаа бороотой таарч үзээгүй. Тэгэхэд одоо энэ бороо орж байгаа юм да. За Ласын гудамжоор явж явах жижиг дунд үйлдвэр болон арилжа найман их сонин зөний хэлбэрүүдтэй таардаг. Одоо тэгээд нэг хүн үйлдвэр одоо гудамжны нэг юм байхыг тийм ээ. Харлаа. Гомгонгийн үйлдвэрт гомгонгийн үйлдвэр ингээл байж байгаа юм даа гудамж. Үндэг гурил. Айш ангаар гурилаа хийж байна. Үндэг хийж байна. Энэ одоо хилчдэг хоёр машин баг шиг байна. Хоёр ажилтгын машин байна. Зуурмгаа ингээд авч яшгүй зуурдаг машин юм байна. Гэхдээ нойтон биш.
номтой хуураа зурсан байх юм. Хойлогч юм байна л да, зуурах биш. За хэрцэгч машин руу авчих хийлээ. Хурд жоо. Оо, ингээ хилдээд гараад ирд юм. Ингээ хилдээд гараад ирж байгаа. Хоёр идчихэж шүү дээ. Хоёр тийм байна. Ахин дахин юу болов? Насан турш юм уу гүм гэмээр жижигхан охин ганцаараа ингээ ажилуулдаг ийм омгийн үйлдвэр энэ ласад бол нэлээд олон байна лээ. Юу хараад нэг нь аваад зоглоо. Тэг. Тэг бачаа. Харилцсан дууд уулж агаад одоо барилгын ажилла хийж байна да. Эхтэй эмхтэйгээр харилцсан дуулаад энэ дотор гадныхан маш их сонирхож байгаа зургийг нэг авч байна. Энэ одоо дэлгүүр юм засвар ус юм байна. Тэгээ цементтэй тэгшилж байгааг сая та бүхэн харлаа. За ингээд Улаанбаатар хотоос лас хүртэлх аян замын тэмдэглэлийг аяллалыг та бүхэн сая өнөөдөр үзлээ. Ингээд дараагийн дугаарт бид нэр лас хотоос гараад Улааны шашны төв Шигаз мөн Хөлийн хот зам руу хүртэл аялнаа. Дараа уулзтлаа баяр та.